Молодость,
в снегоходных театре и ночи. Субтитры сделал DimaTorzok.
Если потом убил на нас.
Орос Монголын хувь нийлүүлсэн нийгэмлэг маань Улаанбаатар төмөр замын 70 жилийн ог тохиолдуулан төмөр замын дэвэрт олон жил галт дэргэний хөдөлгөөний аюулгүй ажиллагааг найдвартай ханган онцгой өдөх зүтгэл гарган нүр хүт үр бүтээлтэй хөдөлмөрлсөн Монгол улсын хүндэт төмөр замчин Гавья Дэмирчин Нямын Ширнэн дуурд мөн хөдөлмөрийн баатар цол үрдээлээ. Танд баяр хүргэе. Монголын олон мянган иргэдийн зохилох зүрхийг аварсан ачтан улсын 3 дугаар төв эмнэлгийн зүрхний мэс заслын эмч Сиднейгийн даваа царин танд Монгол улсын хүний гавьяат эмч солыг мөн олголоо. Эмч даваа царин эрүүл мэндийн салбарт 36 жил ажиллахдаа нийт 39,658 иргэнд мэс заслын үйлчлэг гардан үзүүлснээс 3,511 зүрхний мэс заслыг амжилттай хийсэн байна. Танд баяр хүргэе. Мөн урлаг соёлын салбарт 42 жил үр бүтээлтэй ажиллаж, Ацэг шүтний зөрөө уран сайхны киноны намжлын дүрээр үзэгч олныхоо сэтгэлд хоногсон жүжигчин Даваагийн Сүхбаатарт Монгол улсын гавья цолыг олгож байгаадаа баяртай байна. Баяр хүргэе. Хөлбөмбөгийн дэлхийн аварга шалгуулах тэмцээнд оролцсон Монголын шигшээ багийн анхны гоолын эзэн олон улсын хэмжээний мастер Монголын хөлбөмбөгийн холбооны дэд ерөнхийлөгч Болдын Бомон уулзалт Монгол улсын гавья цол олголоо. Хөлбөмбөгийн спортоос төрж байгаа анхны гавья тамирчин болж байгаа танд халуун баяр хүргэе. Хамт олонд мөн баяр хүргэе. Үндэсний архивын газар 41 жил үр бүтээлтэй ажиллаж залуу үеийн сурахад хичээл зүтгэл гаргаж яваа цагааны дүүд юга хэл мэдээллийн салбарт 68 оноос хойш сурвалжлаг судлаач орчуулагчаар үр бүтээлтэй ажилласан цэвэгжүүвийн Цэрэн Нартмун Монгол улсын гавья зүтгэлтэн цол олголоо. Баяр хүргэе та бүхэн. Шагнагдагстаа, манлайлагчдаа та бүхэнд үндэсний их баяр наадмын мэндийг дэвшүүлж төрийн өндөр цол одон медалаар шагнагдсанд дахин баяр хүргэе. Олон ардад хөдөлмөр бүтээл манлайллын үлгэр жишээ болон хичээл зүтгэсэнд мөн та бүхэнд тань баярлж байна. Саахан наадараа мөнх дэнгэрийн эвэлэр Монгол улс минь мөнх оршгоо баярлалаа та бүхэн. За үндэсний их баяр наадмыг тохиолдуулсан Монгол улсын ерөнхийлөгч төрийн одон төрийн тэгээд одон медаль гардууллаа. За өнөөдөр дөрөв хүнд хөдөлмөрийн баатар хүндэт тэмдгийг гардуулсан өглөө. За төрийн хошоо шагналт Жансан нар болон хөгжмийн зохиолч Шаруугаа нар хөдөлмөрийн баатар хүрсэн бол за мөн дээр хоёр эрхэмтэй хамт Монгол улсын хилийн уртыг тогтооход хүндтэй говья байгуулж байсан говьяат барилгачин аргачаагүй зааш говья төмөр замчин ширмэн дугаргаа нарт хөдөлмөрийн баатар цолыг олголоо. За мөн 10 гаруй хүнд өнөөдөр говьяат цол олгосон. За энэ дотор гавьяат жүжигчин, тээвэрчин, эмч гавьяат уурхайчин, гавьяат эдийн засагч, соёлын гавьяат сэтгэлтэн гээд нийт 10 гаруй хүнд гавьяат цол олгосон. За түүний дээр Сүхбаатарын одонгоор нэг хүнийг хөдөлмөрийн гавьяаны улаан туугийн одон Алтан гадас хөдөлмөрийн хүндэт медалаар тус тус нэг нэг хүнийг гардууллаа. За яг одоо төрийн дээд одон медаль гардсан хүмүүс орч ирнэ. За тэдгээр хүмүүс бууж ирсний дараагаар бид үлгэр шаап хүнд сэтгэлийг нь өргөжлүүлэн өргөх болно. За Монголын ерөнхийлөгч төрөнд орсон хөгжмийн зохиолч Шаргуугайн хөгжим те 1985 онд ЮНЕСКО-д бүртгэгдсэн юм байна. За түүний бүтээлэг бол хүн төрөлхтний хосгүй үнэт өвөө гэж бүртгэжсэн байдаг юм байна. За хөгжмийн зохиолч төрийн хошуу шагналт
жанцан наруугаа олоод үнсний юм аягийг орчин үеийн хөгжимтэй хослуулан хүндрэлтний түүхэнд үлдээж байгаагаар одоо хосгүй үнтэй гавья байгуулсан. За түүний бүтээлэг ч гэсэн ЮНЕСКОд бүртгэсэн байдгаа. За хөдөлмөрийн Баатар цолоор өнөөдөр авсан аргач байгаа. За гавьяат байрлагч аргач байгаа. За таны хувьд бол Монгол улсын хилийн бүсийг те бүртгүүлэхэд хүндтэй гавьяа байгуулж исэн ийм хүн гэж дөнгөс аяр хийлэгч дурлаа. Та яг барилгын салбарт хэдэн жил ажилласан хүн бэ? А за. Би 1951 оннаас хойш өнөөдөр хөдөөж хүмүүс 13 жил ажиллаа. Газрын зург, устгаатай газар тариалангийн талбайн зург авчаалаа. Түүнээс хойш анаада ерөөсө барилгын салбарт очиж улсын гээдээ зург зүүн газар гэдэг үндэсний байгууллагыг байгуулж, тэр байгууллага нь одоо хөл дээр 20 жил дарга гэж хөл дээр нь зогсоолоо. Түүнээс гадна Монгол улсын нутаг дэвсгэрийн хэмжээ, баруун зүүн хязгаар, урд хойд мөн төмчлэнгээр өндөр уулуудын 40,000-аас дээш өндөртэй уулуудын 12 ширхэг байдаг 9 дээр нь гарчаад гавьяат спортын мастер цол авчихлаа. Энэ шагналын бас хүндэтгэл агуулдаг юм да. За, нам төр засгийн газраас надад миний 52 жил ажилласан өчөөхөн одоо хугацаанд хэлсэн хөдөлмөрийг өндрөөр үнэлж хөдөлмөрийн одоо Баатар цол өгчөөд маш их баяртай байна. Төр засагтай и таан хүн Артмэнд хамт ажиллаж байсан та бүхэнд болохгүй. Баярлалаа тань. За. Хөдөлмөрийн Баатар ширмэн дугуур гэж хүү. За гавья жүжигчин цолоор уртын дуучин их Баатар аимшигт сайхан урлагийн одоо би сэтгэлээс зориулсан сэтгэлээс баяртай байна. Тэгээд энэ урлагийн эзэмшиж одоо эзэмшүүлсэн болсон багш одоо Монголын
гавьяд багш, дилгэр багш, монголын гавьяд жүжигчин, батмөр багш гэдэг одоо үнэхээр их баярлалаа. Та бүгдтэй хайртай шүү нутгийнхаа 100 олондоо баярлалаа. Цог цог гэрэл захиралтай эцсийн урлагийн их театрын хамт олондоо маш их баярлалаа. Та бүгдтэй хайртай шүү. Та бол бас нэгэн залуу насндаа гавьяд цол хүрч ажиллаж байна. За би одоо яг 10 жил ажиллаж байна. Эцсийн урлагийн их театрт 2008 онд сургуулийн төгсөөд орсон байгаа. Наадамдас өөр их өндөр амжилттай оролцсон гэсэн үү? Аа тэгсэн. Ардын урлагийн их наадамд Болгар улсын Бургасатад зохиогдсон ардын урлагийн наадамд гран при шагналыг өртсөн байгаа. Тэгээ олон улсын хэмжээний уралдаанд бас төрөв байр олон авч ирсэн. Одоо дараа шагналууд эхэлж байна. За үтгчдээ бид гавьяат жүжигчин цолоор ингрэм нилаасан инкубаторын яриаг үргэлээ. За яг одоо гавьяат мал зүйч цол өртсөн. Сайн байна уу? Танд баяр хүргэе. За. За таны хувьд гавьяат мал зүйч гэх эрхэм цолны эзэн боллоо. Тэ та энэ мал аж ахуйн салбарт хэдэн жил ажилласан хүн бэ? Би мал аж ахуйн салбарт 1963 оноос хойш ажилласан. Тэ. 63 оноос хойш. Тэ. Тэ. Тэ ер нь за өнөөдөр гавьяат цол хүрсэн. Тэ ер нь зөвхөн энэ мал маллах ухааны талаарч гэдэг юм уу, тэ ямар одоо арга барилтай байна? Би ажилласан цагаас хойш ерөнхий зоотехник, үйлдвэрийн зоотехникч ажлыг хийсэн. Тус сангээч хөл Каракулон үржүүлдэг байсан. Каракулонны үйлдвэр усаа сайжруулахын тулд одоо хөдөлмөр зарцуулсан да. Тэ. Одоо тэгвэл таны хэдэн хүүхдээ хүүхдүүдээс ч марчин одоо болж мал маллаж байгаа хүүхдүүд байгаа юу? Одоо би мал аж ахуйтай ажиллаж байгаа хоёр хүүхэд байна. Нэг эмэгтэй зоотехнич эмэгтэй би, нэг эрэгтэй малчин хийж байна. Тийм хүүхэд байна. Таны өнөөдөр энэ каракул хоньыг үржүүлэх одоо үлсийн дүндтэй Говьсанбүр аймагт каракул хоньны суур бас би болсон гэж би ойлгож байна. Хоёр хонд би болсон шүү дээ карак. Тий, тий. Сүмбүр сангээч хойд сүмбүр үлдэр гэж би болсон. Энэ бол одоо 20 мянган хонь байна. Карак болоны. Аа, үзэгч түмэндээ хандаад нэг сайхан сэтгэлийн үг. За миний ажилласан овцаа анд хийсэн ажлыг үнэлж байгаа явдлаас их баяртай байна. Тэ. За баярлалаа. За сайхан надаа дараа. За. За баярлалаа. За. Гавьяат мал зүйч Ванчик гэдэг хүний яриаг үзэж та бүхэнд өргөсөн. За түүний хувьд бол Говьсанбүр аймагт каракул үлдрийн хонийг өсгөж үржүүлэхэд одоо хүндтэй гавьяа байгуулсан ийм хүн юм байна. За Ванчик гой каракул үлдрийн хонийг өсгөж үржүүлсний хүчинд өнөөдөр Говьсанбүр аймагт сүмбэр үлдрийн суур бий болсон ийм гавьяатай. За үзэгч та бүхэнд дээр хэлсэнчлэн өнөөдөр дөрвөн хүн хөдлөмрийн баатар гэх эрхэм цолоор ингрэм ялаасан. За хөгжмийн зохиолч Нацгийн Жансан Аруу, Бям Сүрэнгийн Шаруу гэж хоёр эрхэм. За түүн дээр нэмээд гавьяат барилгачин аргачаа, гавьяат төмөр замчин Ширмэн Дугуурнаар хүрсэн. За Ширмэн Дугуурга болоод аргачаа нараас үзэгч та бүхэнд арай авч хүрсэн. За харин одоо Хөдлөмрийн Баатар Жансан Аруугаа, Шаруугаа нарыг хөвлөлийнхэн хүлээж байна. За тэднээс яриа авсдаглыг нь хүргье гэсэн ийм хүлээлттэй байгаамаа. За
За хөгжмийн зохиолч Жансон Оруугаа бол 2 дугаар симфоно пьянцны хэлбэрт оруулаад худалдаалж байгааг үзэгч та бүхэн мэдж байгаа болов. За нэмэлт мэдээлэл хүрэхэд хөгжмийн зохиолч Шаргуугаа бол биеийн байдал тийм сайнгүй байгаа. За 3 дугаар амжилгын зүрхний мис заслын эмч Даваа Цэрэн. За сайн байна уу? Танд баяр хүргэе. Таны хувьд те энэ зүрхний мис заслаар яг хэдэн жилдээ ажиллаж байгаа вэ? Тэгээд гавьяа цол мөрцөн сэтгэлээ бидэнд хуваалцсан. Би зүрх судасны мис заслын эмч одоо 36 дахь жилдээ ажиллаж байна. Тэгээд өнөөдөр бол энэ төрийн дээд шагналын хүний гавьяа эмч гэдэг цол хүрсэндээ их баяртай байна. Энэ цолыг хүртэх явдалд манай шашны нэрэмжт гэрлийн нэгдсэн 3 дугаар амжилгын хамт олон болон зүрх судасны мэсслийн тасгийн хамт олондоо энэ хамт олондоо баярлалаа. Энэ нөхцөлийн одоо хүчинд бол энэ шагналыг одоо хүртсэн гэж бодож байна. Та энэ 36 жилийн хугацаанд те хичнээн зүрхний мэс засал хийж байв? Мэдээж олон хүний амь насыг авраа хамгаалсан. Тийм, 3600 зүрхний мэсслийн эмчилгээ хийснээс 1650 нь бие даач хийсэн, бусдын нь бол бусд одоо хамтарч байгаа мэс заслын эмч нартайгаа хамтран хийсэн. За үзэгчдээ шаасны дэрэмж 3 дугаар төв эмчилгээний эмч Даваа Цэрэн хүний гавьяат эмч цолоор ингрэм ялаж байна. За түүний хувьд 36 жил эрүүл мэндийн салбарт ажиллахдаа 36 жил зүрхний мис заслын эмчээр ажиллахдаа 3600 гаруй мис засл хийсний одоо 1600 гаруйг нь өөрөө бие даач хийсэн гэдэг ийм одоо гайхамшигтай гавьяатай хүн байна. За Монголын ерөнхийлөгчийн дээр дурдсанчлан Ацаг шүдний зөрүү киноны тэгээ Сүхбат жүжигчин Сүхбатар гэж ирхэм өнөөдөр гавьяа жүжигчин цолоор ингрэм ялаж байгаа. Түүний хувьд соёл урлагийн салбарт нийтдээ 42 жил ажилласан ийм хүн юм байна. За мөн архивч дүүдийнхаа соёлын гавьяат зэтгэлтэн цолоор бас ингрэм ялаасан. За түүний хувьд архивын салбарт мөн 40 гаруй жил ажиллажээ. За ер нь бол өөрөө өөрсдийн салбартаа амьдралынхаа тэ ихэнх хугацааг өнгөрүүлсэн хүндтэй за салбартаа одоо чадвартай ур чадвартай ийм ирхмүүд өнөөдөр гавьяат хөдлөмрийн хүндэт хөдлөмрийн баатар цолоор за ер нь төрийн дээд одон медалаар ингрэм ялж байгааг үзэж та бүхэн харж байгаа болов.
За үзэгчдээ би та бүхэнд үндэсний их баяр наадмын тохиолдолд Монгол Улсын ерөнхийлөгчийн зарилгаар төрийн дээд одон медаль гардуулах ёслолыг төрийн хүндэтгэл ёслолын ордноос шууд дамжуулан үзүүллээ. За энэ өдөр 4 хүн Хөдөлмөрийн Баатар, за 10 гаруй хүн Гавьяат Цол, за мөн нэг хүн Сүхбаатарын одон, Хөдөлмөрийн Гавьяаны Улаан Төгийн одон, Алтан Гац Хөдөлмөрийн хүндэт медаль гэсэн цол тэмдгүүдийг хүртлээ. За бид шууд дамжуултаа төрийн ордноос хүргэлээ. Thank you.